хичээл судалгааны профессорыг семинар зохион хоёр долоо хоногт нэг удаа энэ удаа салбарын нэг бүлэг хэрэгцээтэй байгаа. Ийм удаа сэдвүүдийг тавьж энэ семинар зохион байгуулж байгаа. Тэгэхээр өнөөдөр маш их чухал сэдв. Яагаад гэвэл ихэнх тэгээд судалгааны ажлыг судалгааны ажил энэ өгүүлбэр бичиг их бодогддог. Тийм болохоор би одоо энэ тал руу явах байх гэж байна. Мотив шинжилгээний өгүүлбэр бичиг гэдэг асуудал. Шинжилгээний шаардлагыг бас энэ стандартыг баталгаажуулж зарим нэгэн зүйлсийг ямар олон өгүүлбэр бичгийн хаяг өгүүлж байгаа зүйлийнхаа цагийн хүртэл одоо бас заримдаа хандуулж бичих хойч бичих гэдэг юм байна. Одоо өгсөн цаг дээр бичих маргааш сонирхол хөрөмжтэй ирээдүйн цаг дээр бичих ийм юмас тэгэхээр ишгэлээ зүйлийг аль өнцгөөс нь авах үедээс бас хамаарна. Одоо шинэ хөгжлийн орчны инженерээс авах юм бол жоохон харагдах хаамар техник систем гэсэн үг. Энийг заавал нэг ашиглах юм бол тийм бол би тооцоо авдаг байхгүй. Жишээлбэл ийм олон асуудлуудыг өнөөдөр бас ярьж хэлцүүлэх ийм боломж өгч байна. Өнөөдөр таадээ техникийн үйл бичигчдийг хэлцүүлэхэд анхаарах зүйлсийг ихэд өөрийнхөө онцлогтойгээс мэдээлэл маягаар хийж авч. Тэгэхээр техникийн үйл бичих талаар янз бүрийн дүрм журмууд зөндөө байгаа. Тэгээд сэтгүүлүүд өөрсдийнхээ дүрм журмууд. Тэгэхээр бас байдаг юм шиг үү? Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ судлаач гэж хин бэ? Түүний хөл тавилан юм бэ? Энд баярсан. За өгүүллийн багчхан өгүүлэх тэгээд янз бүрийн өгүүлэх юм байна. За тэгээд өгүүлэлт бичихэд анхаарах нэгдэн зүйлс. За тэгээд өгүүлэлтээ хэрхэн ажиллах вэ? Яаж сайжруулах вэ? За түүний хянан магадлалаа уу peer review процесс гэж байна. Тэрийг яаж хийх вэ? Тэгээд үүний дараа судалгааны ажлаа танилцуулах юу анхаарах хэрэгтэй гэсэн. За энэ чиглэлээр ярилцсан гэж хэлсэн юм. За судлаач гэдэг маань хин бэ гэхээр researcher буюу дахин судлах хайх гэсэн юм байна. Тэгээд ерөнхийдөө бол энэ улс орнууд судлаач гэж хийм бэ гэдгийг ингээд томьёолоод өгч тийм байна л да. Тийм хүнийг судлаач гэх юм. Жишээ нь нэг иймэрхүү томьёол байж байгаа. За альва зүйлийг зохион байгуулалттай тэгээд системтэйгээр судалж тань мэдэх мэдлэг буй болох буюу мэдлэг үйлдвэрлэх тийм хүнийг судлаач гэж байна. Судлаач гэдэг бол эрдэмтэн гэсэн үг. Тэгэхээр альва зүйлсийг зохион байгуулалтаар системтэйгээр судлах гэсэн. Ямар нэгэн аргачлалын дагууч юм тийм. Түүнээс зүгээр ингээд судлаад байвал тэр бол нэг судлаач биш. Тэгээд судалсан үйл ажиллагааны судалгаа биш гэж үзэх юм. Тэгэхээр судлаач ямар хүн байх юм бэ гэхээр судлаач хүн бол нээлттэй хүн байх нь. Тэгэхээр хүмүүст нээлттэй өөрөөр хэлбэл хүмүүстэй өөрийнхөө санаа бодол одоо альва юм одоо чөлөөтэй солилцдог. Тэгээд дээрэс нь бусад салбарт нээлттэй юм байна. Чинь өөрийнхөө салбарт гэлтгүй одоо бусад салбарт юу болж байна тэрийг нэг хайдаг. Тийм хүн тийм нээлттэй хүн байна. За дээрэс нь сониуч одоо юм үргэлж сонирхож энэ ямар очтой юм одоо энэ чанарын юм бол ямар зүйл баталтай юм бол энийг хаана ашиглаж болох вэ? Энэ ирээдүйд юу болох вэ гэх юм те. Тэгэхээр үргэлж сонирч ийм цаантай юм хүн байна. За дээрэс нь шин болон сайныг илэрхийлэгч юм хүн. Тэгэхээр судлаач хүн бол альва зүйл нэг шин юм гаргахыг
төлөвд үздэг. Тэгээд хуучин одоо байгаа арга аварчилт одоо дутагдaltaа тэрийг засаж сайжруулж, илүү сайжруулах тэр чиглэлд ажилладаг. Тэгээд инновацдаг ийм хүн байна. Дээрэс нь мэдлэгтэй. Тэгээд мэдлэгтэй гэдэг нь болохоор нэг бус биш олон зүйлийн тухай мэддэг. Мэдээж нэг зүйлдөө эксперт тийм хүн байх ёстой. Тэгээд тухайн одоо сонгосон сэдвийн дагуу тууштай судалдаг. Одоо ийш тийш өсчээд байдаг үгсүүдтэй нэг савхлоор зэрэг энэ юм шиг байна байх өөр чиглэл рүү орё гэдэг ч юм те. Ийм холбогдохоор хүн биш юм байна. Тэгээд дээрэс нь хамгийн гол нь юу гэхээр түгээгч юм юм байна. Түгээгч гэдэг нь болохоор судлаад олж мэдсэн зүйлээ хэвлэдэг, хэвлэн нийтэлдэг, тэгээд бусдад заадаг, сургадаг, илтгэдэг, бусдад хэлэлцдэг ийм түгээгч хүн юм. Тэгэхээр энэ таван шин чанар бол энэ судлаач хүнд бол заавчгүй байх ёстой юм функшнал юм. Энэ судлаач гэж нэг юм их хамаалтай. Тэгээд судлаачийн хөв тавилан гэж юу юм бэ? Тэгэхээр энд нэг юм цэгэл тавьж одоо грант цэгэлээд одоо жишээ нь судалгааны төсөл авна шүү дээ. Тэрний юм цэгэл байгаа байхгүй. Тэгэхээр бид бол судлаачууд яг үгээр судалгааныхаа төслийг бичнэ. За би ийм судалгаа хийх чинь ийм үр дүнд хүрэх боломжтой гэсэн юм юугаа бичнэ. Тэгээд нөгөөхөө илгээгээд нэг газараас мөнгө авна. За мөнгө авчаад тэр мөнгөөрөө нөгөө судалгаагаа хийгээд бүтээгдэж байгаа үр дүнгуудээ гаргаж аваад тэгээд тэрнийгээ хэвлэн эсвэл бусдад одоо түгээд юм уу лекц уншдаг юм хичээл заадаг ч юм тийм байдлаар түгээн. Тэгээд энэ процессыг ингээд давтагдаад байна. За энэ бол ингээд судлаач хүний хийх ажлын ерөнхийдөө цикл гэж ойлгож байна. Гэхдээ яг бодит дээр юу явагддаг гэхээр эхлээд судлаач хүн бол судалгаагаа хийн. Ямар ч мөнгөгүй өөр юм судалгаа хийх нь шүү дээ. Тэгснийхаа дараа нөгөө үр дүнгуудаа гаргаж авчаад тэр үр дүнгуудаа нуучаад одоо ийм болчихсон үр дүнгууд гарсаа энийг цаашаа биелүүлж хийх хэрэгтэй байна. Тэгээд төсөл авахаар төсөл авчаад тэр мөнгөөр болохоор хэрэгжиж өөр судалгаа хийх. Тэгэхээр энэ бол яг одоо дэлхийд дээр тохиолдоод байгаа юм байна. Тэр их сургуулийн профессорууд яг юу хийдэг вэ гэхээр тэгэхээр судалгаагаа өөрөө хийжээ. Тэгээд дараа нь тэн дээр мөнгө олж авах нь судалгаа хийж. Тэгээд тэр мөнгөөрөө одоо дахиад өөр нэг шинэ судалгаа хийх жишээ. Тэгээд судлаачийн хөв тавилан бол ерөөсөө зохиогдсон. Тэрний юу гэхээр эхлээд судалгаагүй сэдвийг олж судлах. За тэгээд судалгааныхаа үр дүнд мэдлэг үйлдвэрлэх. За мэдлэг үйлдвэрлэж түүнийгээ түгээх. За хэвлэх, заах, танилцуулах гэх юм. Гэхдээ тэр мэдлэгээ одоо практик нэвтрүүлэх хэсэг нь бол энэ судлаачийн ажил байцчууд байх гэж байна. Энэ бол хамаагүй гэсэн. Тэрээс ийм хөв тавилантай юм байна. Хөв тавилан нь ойлгомжтой гэсэн. Тэгэхээр судлаач болох ч хүн одоо энэ хөв тавиланг хараад за би энэний дагуу ингээд явж чаднаа гэж бодчих юм бол судлаач болно. Энэ зөвхөн ч юм дээр одоо гоц санагдах юм бол өөр бизнес юм болох юм тэгээд явсан зүг гэсэн байна. Тэгээд судлаачийн үүрэг гэдэг юм байна. За энэ үүрэг юу юм бэ гэхээр улс орноо хөгжүүлэх тэгээд идэвхтэй байх үүрэгтэй. Тэгээд энэ дээр би нэг research гэдэг нэг судалгааны social network гэдэг байна. Тэгээд энэ дээр одоо энэ манай улсын сургуулиудын статус гарч ирж байна. Жишээ нь эрүүл мэндийн шилжүүлэх сургуулийн статус гарч ирж байна. Тэгээд энэ дээр болохоор 294 ийм судлаач бүртгэгдсэн байгаа. Тэндээс ийм 1000 оноо цугласан байгаа энэ сургууль дээр. Тэгээд нэг хүнд ногд дундаж оноо нэг 343 болж харж байна. Тэгээд жишээ нь шинжлэх ухааны академи дээр болохоор 129 хүнээс оноо цуглаад одоо энэгээр бол ингээд их сургуулиудыг ангилж авах юм гэдэг хэрэг сайн судалгаа хийх юм байна. Тэгвэл нэг хүнд ногд оноо 449 болж байгаа. За Монгол Улсын их сургуулийн болохоор 265, Хөдөөжлийн их сургууль болохоор 199, манай сургууль болохоор 201 гэсэн 241 гишүүнээрээ. Тэгэхээр одоо эндээс харах юм бол одоо эренблээ гэдэг юм бол манай сургууль бол одоо 3 дээр орж таарч байна. Тэгэхээр энэгээр юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр одоо манай сургууль ажиллаж байгаа эрдэмтэн багш нар судлаач нар
энэ иймэрхүү сошиал нэтворкүүдийг идэвхтэй байх хэрэгтэй. Тэгээ энэ нэг талаараа юу юм бэ гэхээр идэвхтэй байснараа сургуулийнхаа нэг хүнийг өсөн дээрээс нь дэлхийд дэлхийн одоо судалгааны зах зээл гэж байдаг нь тэнд өөрсдөө ажиж гайшруулахын боломж бүрддэг байна. Тэгэхээр ийм Google Scholar Research-ийн researcher ORCID Scopus гэдэг маш олон ийм судлаачдын өөрсдөө хэлбэрийг тавьдаг, түгээдэг, үүрэгтэй бас бусдын хэлбэрээс суралцдаг, авчирчдаг, student чиглэлийн маш олон ийм сайтууд байгаа. Энэ болгон дээр судлаач хүн бол өөрийнхөө аккаунтыг нээгээд тэр өөрсдөө судалгаануудыг оруулаад ингээд явж байгаа юм. Тэгээд энэгээр болохоор усааны бас нэг зүйл оруулж ирсэн. Одоо жишээ нь нийт дээр таад үзэх Монголоос хэдэн судлаач байдаг ямар хэлбэрүүд гаргасан ингээд таад үзэх манай их судлаач одоо ийм юм ороод манай улсын одоо шинжлэх ухааны төвшин бол нэгэн доогоор нэгсэн байна. Яг тэрнтэй адилхан манай багш нар одоо энэ жишээ нь research gate руу орж ирэх бол өөрөөр нэмдэг сургуулийнхаа нийгэмд одоо орж амжихгүй байна гэсэн. За тэгээд судлаач хүний нэг бүтээгдэхүүн байдаг. Тэр нь юу гэхээр өгүүлбэр ерөөсөө архитектуртэй тэр нэг өгүүлбэр. Тэгэхээр хэдэн шинжилгээний өгүүлбэрийг яаж англи шин хэдэн өгүүлбэрийн факт. Тэгэхээр энэ хэдэн шинжилгээний өгүүлбэр маань судалгаа шинжилгээний үр дүнгийн талаар зохиол. За судалгааны үр дүн гарсан судлаачийн өөрийн анхны бодит үр дүнг агуулсан байр дэмж. Тэгэхээр энэ бол айгүй чухал болно. Өгүүлбэр бичиж чаддаг хүн өөрийнхөө тэгээд анхны бодит үр дүнүүдийг хэлчихсэн. Хүмүүс бол өөрийнхөө таам гэж юм уу батлагтаагүй юм бол хэлж эсвэл тэгээд хүний юм бол бас гэж бодсон. Тэгээд бусдын үр дүнээр үндэслэн үнэлүүлэн арилжуулсан бас зүйтэй судалгааны үр дүнгийн тайлан гэж хэлж болно. Өгүүлбэрийг бол тэгэхээр бусдын мэдээж орчлоо ороод оцоошин шинэ юм хийж чадахгүй өмнө хүмүүсийн хийсэн судалсан тэгээд мэдлэгүүдээр үндэслээд өөрөө шинэ юм гаргаж болно. Тийм учраас тэр бусдын бусдаас ашигласан юм бол ёс зүйтэйгээр ийм хүмүүс ийм ашигласан, энэс ийм ашигласан гэдэг бүгдийг тавиад тэгээ өөрийнхөө мэдлэгийг тавьсан юм тайлбар нэг юм байна. За тэгээд эдгээр шинжилгээний хинэн материалаас сэтгүүлд хэвлэгдсэн судлаачийн бүтээл байна. Тэгээ энэ нь ямар учиртай гэхээр эдгээр шинжилгээний өгүүлбэр гэдэг бол ерөөсөө сэтгүүлд хэвлэгдсэн байх ёстой. Бүтээл зөвшөөрсөн сэтгүүлд хэвлэгдсэн байх ёстой. Түүнээс бол одоо нэг хэдэн хүмүүс нийлээд бид нар ингээд сэтгүүл гаргадаа өгүүлбэрийг хэвлүүлээ гэхээр бол бас яг өгүүлбэр гэж хэлэхэд бол нэг үзээд байсан. Яг тэгэхээр өгүүлбэр гэдэг бол одоо яг ижил чиглэлийн судалгаа хийж байгаа хүмүүсийн одоо санс шүүмжийг аваад тэгээд эдгээр бүтээл зөвшөөрсөн бол хэвлэгдсэн юм бүтээл байх ёстой. За энд сэлж одоо бүтэлийн өгүүлбэрийн ангилал гэж байна. Тэгэхээр эдгээр шинжилгээний өгүүлбэр гэдэг бол дотроо хэд хэдэн ангилалтай өөрөөр хэлбэл эрэмбэлтэй гэсэн. Тэгэхээр аль чиглэлийн өгүүлбэрийн бичгүүрүүдийг сайн бодох ёстой. Хамгийн дээр бол одоо судалгааны өгүүлбэр байна. За энэ судалгааны өгүүлбэрт болохоор шинэ мэдлэг, шинэ бүтээл, шинэ арга гарч орсон байна. Тэгэхээр судлаачид өөрийнхөө шинэ бүтээл, одоо шинэ мэдлэг гаргачтаа, шинэ гаргачтаа гэж үзэх юм бол судалгааны өгүүлбэр бичиж өгөх ёстой. Тэгэхээр энэ судалгааны өгүүлбэр гэдэг юм аа чинь шинжлэх ухаанд нээлт хийгдэж, шинжлэх ухаанд хөгжиж явж байгаа гэж ойлгож байна. За үүнээс гадна тойм өгүүлбэр гэж байна. Тухайн хүн одоо ингэ судалгаа хийх тулд өмнө амьдарчсан судлаачдад яг юу хийсэн бэ? Энэ сегментлаа байна. Тэгээд судалгаа хийгээд тэгээд тэндээсээ ингээд системчлээ одоо нэгтгэе базаад тэгээд нэг юм өгүүлбэр гаргаж авах. Тэрийг нь болохоор тойм өгүүлбэр гэж байна. Тэр тойм өгүүлбэрт болохоор тэр судлаач өөрийнхөө гаргасан юм бол байхгүй. Өмнө одоо ингээд судлагдсан бүх
өгүүлбэрүүдээс одоо яг хэрэгтэйг аваад тэгээ ингээд гаргасан өгүүлбэр гэж байна. Тэгэхээр энэ өгүүлбэр бас айгүй чухал тооцогддог. Судалгааны өгүүлбэрийн дараа арга хэмжээнд тооцогддог гэсэн. За үүний дараа бол хурлын өгүүлбэр байна. За энд болохоор яг шинэ мэдлэг бол байхгүй байж болно. Яг хөө тэр шинэ өмнө гарсан шинэ аргачлалыг өөр жишээн дээр дурссан ч юм уу те туршилтын үр дүн за жишээ судалгаа гэх мэтийг бол энэ хурлын өгүүлэлт бичин дээр энэ хурлын өгүүлэлт гэдэг бол энэ өгүүлэлтийг бичээд аль нэг олон улсын хуралд очиж оролцсон тэр олон улсын хурлын энэ өгүүлэлтийг эмгэгтгэл байдлаар бусад өгүүлэлтүүдтэй зөв хийгдэн гэсэн. Тэгэхээр энэ төрлийн өгүүлэлт бол нэг ерөнхийдөө 3 багт орж ирсэн гэсэн. За үүний дараа богино өгүүлэлт гэж байна. За энэ болохоор нэлээд богино хугацаанд одоо шинэ мэдлэг янз бүрийн шинээр материал нээсэн байлаа гэж бодоод за тэрийг ямар нэгэн одоо богино хугацаанд бусдад түгээх гэхдээ арай товч байдлаар янз бүрийн арга аргачлалууд одоо туршилтын нөхцөлийн тэрийг орхигдуулаад зөвхөн үр дүнгээ бусдад дэлгэх ийм зорилттой өгүүлэлт байна. Тэр энэ өгүүлэлт бол яг хурлын өгүүлэлтийн дээр бол эргээрээ орж болно. За тэгээ үүний дараа бол техникийн өгүүлэлт гэж байна. За энд бол одоо ямар нэг юмны аргын процесс, за шийдэл, тэгээ үйлдвэрлэлийн ажлын талаар ч юм уу. За тэр хэвлэл зүйлсийг тайлбарсан эрдэм шинжилгээний өгүүлэлт байна. За энийг бол сэтгүүлд хэвлүүлж болно. Эсвэл хурлын өгүүлэлт болгоод хэвлүүлж болно. За үүний дараа бол эрдэм шинжилгээний тайлан байгаа. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна гэхээр жишээ нь одоо судлаач өөрөө дэлхийд нэлээд нэр хүндтэй гэх юм те тийм болоо гэж үзэх юм бол ерөнхийдөө судалгааны өгүүлэл бичиж эрдэмтдийн сэтгүүлүүдэд хэвлүүлсэн өгүүлбэр гэсэн. За өгүүлбэр бичих нэг юм зарчмууд байгаа. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө интернет дээр явж идэг ийм зарчмууд байна. Эхлээд бол судалгааны процессын түүхээ системчлэг төлөвлөх гэж одоо ингээд судалгаа хийж тийм үү. Судалгаа хийчихэд тэр судалгааны дотроос гарч ирсэн үр дүнүүдээ алийг харуулахгүй ах уу, алийг хаана хийх үү гэдэг чинь эхлээд төлөвлөх нь сайтар төлөвлөж системчлж дараа нь бичнэ. Бичихдээ бол заавал тийм төгс юм жиж гарахгүй. Эхлээд зүгээр одоо өөрийнхөө үгээр чинь тийм бичиж явчихна. Тэрнийг дараа нь засна. Ингээд өгүүлэлтээ ихний байдлаар ингээд норм байдлаар гаргачих юм бол сэтгүүлээ сонгоно. За сэтгүүл сонгох бол аюул чухал. Тэгээд сэтгүүлээ сонгоход нөгөө сэтгүүл чинь өөрсдийнхөө шаардлагыг тавина. Жишээ манайх ийм өгүүлэл хүлээж авна. Өгүүлэлт бол ийм форматтай байх хэрэгтэй. Ишлэлийг бол ингэж авсан байх хэрэгтэй гэдэг чинь нөө тэр юунуудаа өгчин. За тэгэнгүүт тэр журмынхын дагуу завсарлах хэрэгтэй. За үүний дараа судалгааны үр дүнгээ яагаад ач холбогдолтой болохыг тоорлоно. Одоо яг юу хэлэх гээд байгаа юм бэ? Энэ өгүүлэлтээс та юу ямар шинэ юмыг олж унших юм бэ гэдгээ илүү товоолгож гаргаж өгөх нь хамгийн чухал. Түүнээс бол ингээд байдаг процесс аргачлалын талаар ингээд уншаад байх нь бол нөгөө уншиж байгаа хүнд бол өөртөө санагддаг. Тийм учраас яг юу хэлэх гээд байгаа юм бэ? Ямар үйл юм болсон, ямар дүгнэлт хийсэн гэдгийг тооолгож өгөх талаас нь илүү ажиллаж өгнө гэсэн. Тэгээд дээрэс нь график зураг маш сайтай өстой одоо жишээ нь өгүүлбэрийг явуулснаас нэг зураг тавьчих юм бол тэр зураг бол мянган одоо утгыг мянган үгийг илэрхийлнэ гэдэг байгаа байхгүй. Тэгээ энэ зарчмыг бол баримтлаад аль болох зураг график систем баялаг тийм өгүүлбэрийг бол бичих хэрэгтэй. За энэний дараа бол унших гэсэн ийм зарчим байгаа. Тэр бол давтан уншина. Нэг уншичаад 7 хоног дарчаад тэгээд 7 хоногийн дараа ахаад уншихаар шал өөр мэдрэмж төрнө. Өөр байдлаар харна өгөө тэгээд засна. Тэгээд дараа нь болохоор уншуул гэсэн зарчим юм. Энэ болохоор одоо цуг судалгаа хийж байгаа хүмүүс ч юм. Тэгээд лабораторийн найз чинь эсвэл багшлаа ч юм уу цуг ажилтдаг хүндээ өгөөд уншуулна. Тэгэхээр олон хүнд уншуулаад тэдний шүүмжийг авах нь илүү чухал. Тэгээд тэрнийхээ дагуу засах процессыг явуулна. Заслтыг бол хэдий чиний олон хэдий чиний өгүүлэл сайн чанартай болно гэсэн.
За өгүүлэл бичгэд ямар зүйлсийг анхаарах вэ гэхээр за ямар өгүүлэл бичих вэ гэдгийг ихлэ тодорхойлох хэрэгтэй. Нөгөө түрүү нэг өгүүллийн төрлүүд байсан шүү дээ. Судалгааны өгүүлэл бичих үү, хувийн өгүүлэл бичих үү гэдгийг ихлэ тодорхойлох хэрэгтэй. Тэгээд түүний бүтцийг сайтар олох хэрэгтэй. Тэр өгүүлэлчээр ямар бүтцтэй гэдгээр оршил тэгээд танилцуулаад арга аргачлал үр дүн тэгээд юу гэдгийг хэлцүүлэг дүгнэлт ном зүйл гэдэг ч юм. Яг ямар хөө бүтцтэй тэрийг ихлэ сайн ойлгоод за тэрнийхээ дагуу одоо жишээ нь оршилд яг юу ч хийх хэрэгтэй юм бэ? Тэрийг авчих гэсэн. За тэгээ судалгааны үр дүн ололтоо тайлбарах төлөвлөгөө боловсруулна. За энийг бол түрүү давтсан, түрүү ярьчихсан. Одоо яг ямар үр дүнгээ энэ өгүүлэлд харуулах вэ? Ямрын дараачлалт нь харуулах вэ гэдэг ч юм те. Тэрийг бол сайн төлөвлөх хэрэгтэй. Түүнээс бол ингээд логикгүйгээр ингээд гүн үр дүнгууд ч юм уу оруулж бас удахгүй болно л да. Яг тухайн сахилтын чиглэлийг харуулах хэрэгтэй. За тэгээд өмнөх судалгааны тойм ашигласан материалыг системтэй бий болгох гэж байна. Одоо ингээд судалгаа хийхдээ өмнө хүмүүс юу судалсан байх гэдэг нь бүгдийг уншин л та холбоотой юм да. Тэгээд тэр болгоныгаа тэмдэглэж аваад за энэ сэтгүүлд одоо тэр хүн хэдэн онд бичсэн энэ сэтгүүлд ингэж бичсэн байжээ. Тэгээд тэрийг ингээд сайн бичээд тавьчихна. Тэгээд тэр чин дараа нь болохоор нөгөө өгүүлэлтүүд чинь яг танилцуулах ч юм эсвэл тойм хэсэгт нь ороо авчдаг байхгүй. Тэгэхгүй бол одоо ингээд жишээ нь уншичаад тэмдэглэж авахгүй тэгж би нэг ихтер нэг газар уншсан гэдэг хаана уншлаа гэдэг эргэл ингээд хайгаад цаг алддаг ч юм ийм их асуудал байдаг. Тийм учраас заавч тэмдэглэж явж хэвчээ системтэй ажиллах хэрэгтэй. За тэгээд өгүүлэлийг хэд зориулж байгаа юм бэ гэдгээ сайн бодох хэрэгтэй. Өгүүлэлийг бол өөртөө зориулж бичихгүй. Өгүүлэлийг бол хүмүүс зориулна. Гэхдээ дэлхийн хүмүүс зориулж бичих хэрэгтэй. Монголын хүмүүс биш. Одоо хэсэг бүлэг хүмүүс биш. Одоо мэрэгжлийн тодорхой хэсэг бүлэг хүмүүс биш. Тэгээ нийтэд зориулсан байдлаар бичих хэрэгтэй гэсэн. Тэгээд мэдээж эрдмийн өнгө аястай байх хэрэгтэй. За энэ нь юу гэхээр одоо бидэд ярианы хэл дээр бичих болохгүй. За тэрийг бол зөвхөн уран зохиолын одоо юу гэдэг тийм зохиол бичиж байгаа юм шиг бичих болохгүй. Үргэлжлсэн үгийн зохиол бичиж байгаа юм шиг бичих болохгүй. Энэ бол зөвхөн эрдэм шинжилгээний өнгө аястай. За тэгээд ямар цаг ашиглахын өгсөн цаг дээр байх юм уу, одоо цаг дээр байх юм уу, ирээдүйд байх юм уу. Тэгээд болно зөв үг ашиглах. Яг тухайн зүйлийг илэрхийлж чадах зөв үг ашиглах. Түүнээс бол одоо нэг үг бичээд ардталт нь хаалт нэгээд энэ бол ингэсэн үг юм аа гэдэг ч юм уу. Тийм байдлаар байж болох. Өөрөөр хэлбэл хүнийг төөргөх тийм байж болохгүй. Яг тохирсон үгийг жишээ нь төмөр гэвэл төмрийг ашиглана гэдэг ч юм. Тийм зөв үгийг ашиглах хэрэгтэй. Тэгээд дараа нь нэг дахаар үзэмжтэй тэгээд график зураг нь бол аюул чухал. Одоо үзэмжтэй, ойлгомжтой тийм байх хэрэгтэй. За тэгээ өгүүлбэрүүд хоорондоо болон өгүүлбэр томьёо ингээ хоорондоо уусаад өчгсөн сайхан байж хэвээр. Одоо манайхан бол юм тийм байл л да. Жишээ нь тийм юмыг тийм томьёо тодорхойлно. Эцэг тавиад, доор нь томьёогийн тавиад, эцэг тавиад тэгээд энд тийм юм орчээ гэж. Тэгэлгүйгээр за үүнийг бол ийм томьёогоор бодно гэдэг томьёогийн бичээд тэгээд ингээд одоо томьёо хийсэн доо өгүүлбэрийн нэг салшгүй хэсэг байх хэрэгтэй гэсэн байна. Түүнээс бол томьёо өөрөө дандаа утга хэлбэр хийхгүй ямар нэгэн өгүүлбэртэйг уусаж өгсөн байх хэрэгтэй. Тэгээд гурван өгүүлбэр байлаа гэхэд тэр гурван өгүүлбэрийн бодын өгүүлбэр, хойдлын өгүүлбэртэй, болон өмнөх өгүүлбэртэй заавал холбогдсон, холбогдсон байх хэрэгтэй. Тэгжиж ойлгомжтой болох гэсэн. За ийм хөө нэг анхаарах зүйлсүүд байна. За дээрэс нь сэтгүүл сонгоход анхаарах хэд хэдэн зүйл байна. За өгүүлэл хэмжүүлэх хамгийн бага хугацаа бол 3 сар гэж үзнэ. За дунджаар бол 1 жил орно. Тэгээд заримдаа 2 жил ч орсон тийм тохиолдлууд байдаг юм байна. Тэгэхээр яг одоо эрчимтэй хөгжиж байгаа яг одоо юу гэдэг нь халуунцыг болоод байгаа тийм судалгааны чиглэлүүдийн өгүүлбэрүүд бол 3 сарын дотор ингээ хэмжигдэж байна. Материал сайенс ч юм уу одоо энергийн талаар ч юм уу тэр бол ингээ маш хурдан хэмжигдээд гарах боломжтой. Яг тэгэхээр хэрэгцээ тийм байгаа учраас бусад
инженерийн салбар ч юм уу ерөнхийдөө ингээд судалгаа нь нэлээд цэцрээд ирчихсэн. Тийм салбар бол нэлээд их хугацаа орно. Яа тэгэхээр энэ сэтгүүлд өгүүлэл хэвлэхийн тулд эхлээд өгүүлэлээ илгээн дараа нь нөгөө эхлээсэн өгүүллийн тухайн салбартаа нэлээд том нэр хүндтэй тийм шүүмжлэгч нар уншин судлан за энэ өгүүлэл чинь болж юм болохгүй байна гэж хариу өгөн тэрнийхэн дагуу засна. Тэгээ буцаа болж юм гэвэл хэвлэн болохгүй байна гэж дахиад засна гэж тийм ийм олон процессыг дамждаг учраас ийм хугацаа орж байна. Тэгэхээр сэтгүүл ямар авчтай вэ гэхээр Science Direct, Web of Science, Scopus, Thomson Reuters гэдэг том систем үү, хайлтын том систем бааз одоо мэдээллийн сан намын сан гэдэг юм те. Энэ болгонд бүртгэгдсэн тэгээ онлайнаар хэвлэдэг. За тэгээд нөлөөллийн итгэл зүйл 0.5-аас дээш байх хэрэгтэй боломжтой сэтгүүл байна гэж үзнэ. Тэгээ импакт фактор нь 0.5-аас дээш байх. Тэгээ зарим хүмүүс бол энийг бол нэлийн баг гэж үздэг юм байна. Тэгэхээр энэ бол нэг тухайн салбараас хамаарат байж. За тэгээд төлөвлөх ёстой, түрүүн бол төлөвлөх ёстой гэж хэлсэн байгаа. Тэгэхээр ямар өгүүлбэр бичих гэж байна гэдгээс хамааруулаад төлөвлөгөөгөө уусруулна. За ерөнхийдөө бол өгүүлбэр гэдэг бол хураангуй танилцуулга, арга аргачлал судалгаа, үр дүн хэлэлцүүлэг, дүгнэлт, талархал, ашигласан материал гэдэг ийм бүтцүүд ерөнхийдөө алдагдахгүй байгаа яваад байна. Тэгэхээр эндээс юуг нь төрүүлчих вэ гэхээр арга аргачлал судалгаа, үр дүн хэлэлцүүлгийг хамгийн түрүүнд чинь. Тэгэхээр одоо манайхан жишээ нэмдэн шүү дээ. Оршлоо гэх юм чи тэгээд дараа нь ингээд доошоо яваад гэдэг чинь тийм. Тэгэхээр тэр бол буруу дараа байгаа юм дээ. Яг юу бичих гээд байгаагаа мэдчих чи оршлоо гэж гэдэг бас хэцүүтэй. Тэр байтугай өгүүллийн нэрийг хамгийн сүүлд өгсөн байхгүй. Түүнээс эхлээд нэрийг өгчөөд тэрэндээ тааруулж бичих гэдэг бол бас явдалтай. Тэр учраас сайхан өгүүлэлээ биччихээ. Тэр өгүүлэлтэй яг баваалж чад тэр нэрийг олоод өгсөн хамаагүй гэсэн. Тэгээ үүний дараа энэ дүгнэлтээ чинь эхлээд тэр яг үндсэн цөм хэсгүүдээ биччихээ. Яг тэр бид нар судалгаа хийгээд авсан үр дүнгээ мэдж байгаа, ямар арга ашигласнаа мэдж байгаа. Тэгээ тэрийг авчин тэгээд дараа нь тэр арга үр дүн одоо хэлцүүлэх дээрээ үндэслээ дүгнэлтээ өгнө. За ийм юм судалгаа хийснээр ийм дүгнэлт хийхдээ гэдэг чинь. Тэгээд дүгнэлтээ чинь дүгнэлтээ бичснийхаа дараа танилцуулга бичнэ. За танилцуулга бичихтэй одоо яг доор одоо яг юу орж байгаа юм бэ? Үлдийн дээр бичсэн хэсэг чи яг юу орж байгаа юм бэ? Энийг өмнө хүмүүс яг яаж судалж ирсэн бэ гэдэг танилцуулга чинь. Тэгэхээр өмнө нь нөгөө уншиж ирсэн нөгөө өгүүлбэрүүдийн чинь тэмдэглэл өдрөө хэрэг болно гэсэн үг тийм. Тэгээд хамгийн сүүлд нь хураангуй бичнэ. Тэгээ хураангуй дээр бол юу байх ёстой вэ гэхээр ерөөсөө өгүүлбэр чинь яг юу хэлэх гээд байгаа ямар аргаар арга ашигласан ямар үйл хөдлөлт төрсөн тэрийг л ерөөсөө бүгдийг энэ хураангуй хэлж өгөх ёстой. Өөрөөр хэлбэл хураангуй дотор бол танилцуулга байна, арга аргачлал, судалгаа байна, үр дүн байна, хэлэлцүүлэг байна, дүгнэлт нь байх ёстой байхгүй. Тэгэхээр одоо судлаачид бол эхлээд өгүүлбэрийн гарчгийг хараад энэ минийхтэй таарч магадгүй юм байна гэдэг хураангуйг нь уншина. Хураангуйг нь уншаад болж их юм бол дүгнэлтийн уншаад болж их юм бол доторх юм уншдаг байна. Түүнээс бол бүгдийг ингээд уншина гэж бол байдаг байна. Тэгэхээр шууд абстрактуудын буюу хураангуйг нь уншаад явчихдаг. Тэнд дундаас хураангуйг ингээд гой таарчих юм бол тэрийг дэлгэрүүлж уншдаг юм байна. Тэгэхээр хураангуй дээр бол маш онцгой анхаарал тавих ёстой. Тэгээд дээрэс нь энэ ашигласан материалыг бол бас хөрөнгө гүйцэд гаргаж өгөх ёстой. Тэгээ ашигласан материалд бол юу байх ёстой вэ гэхээр хамгийн түрүүнд тэр судалгааны үйлдэлүүд байх ёстой ашигласан. Түүнээс бол одоо нэг судалгааны тайлбар дээрээс одоо нэг өгүүлбэр авдаг ч юм уу те судалгааны тайлбар дээр тэгж бичсэн байх лээ. Тэгээд иш татах нь бол чухал биш юм байна л да. Яа тэгэхээр нөгөө шинж ухааны хөгжил чинь өгүүлэлээрээ явдаг. Өгүүлэлээрээ мэдээлэл түгээд учраас хамгийн анх тэр одоо арга аргачлалын талаар аль өгүүлэлт бичсэн байна. Тэрийг нь олж тэрийг нь иш татах хэрэгтэй юм байна. Тийм учраас одоо энэ том эрдэмтэд Эйнштейн гэдэг ч юм те Ньютон гэдэг ч юм эдгэрийн одоо өгүүлбэрүүд ингээд одоо хүртэл ингээд иш татдаг яваад байдаг. Тийм. За тэгээд таны өөрийн өгүүлбэр за ерөнхий мэдлэг бус бол биш бол гэсэн.
бүх өгүүлбэр ишгэлтэй байх хэрэгтэй. Нэг өгүүлбэрээ одоо хавд нь хаанаас авсан нь тэр нь байх хэрэгтэй гэсэн. Ишгэлтэй байх хэрэгтэй. Таны өөрийн өгүүлбэр бол таны өөрөөс гарсан учраас тэр бол ишгэлгүй гэж болно. Яг ерөнхий мэдлэг бол ишгэлгүй гэж болно. Жишээ нь нар зүүнээс мандат баруунд жаргадаг гэдэг чинь хүн болгон мэддэг учраас тэрийг бол заавал тэндээс авдаа гэж бичих шаардлагагүй. Тэгээ бусад өгүүлбэр бол заавал ишгэлтэй байх хэрэгтэй. Хаанаас авсан эсвэл энэ өгүүлбэрийг хаана дэлгэрүүлж уншиж болох юм бэ гэдэг замыг зааж өгсөй гэсэн. Тэгээд тэр ашигласан материалаараа чагсаалтаа босох хэрэгтэй. Ингээд өгүүл дэлгэчээд ингээд шүүмж авахад хүмүүс дараа тийм шүүмж өгдөг юм л дээ. Чи яг тэр оригинал пейперийн биш татаа энэ хурлын өгүүл чинь болохгүй анигаас сайдаа гэдэг ч юм те. Яг оригинал пейпер тэр судалгааны өгүүлэлтэй биш тат гэж зөвлөдөг юм. Тэгээ гарчиг давтагдшгүй ойлгомжтой үнд үзүүлжтэй байцтай гэж. Тэгэхээр яаж тийм давтагдшгүй ойлгомжтой үнд үзүүлжтэй гарчгийг олох вэ гэхээр нөгөө хайлтын том системүүдээс одоо өгч байгаа гарчгаа хайх нэлтэй бичээд тань. За ийм гарчигтай үнд хэмжиж үү гэдгийг тань. Тэгээ одоо жишээ нь Google Scholar бол одоо бүх төрлийн одоо 1800 оноос хойш хийгдсэн ч гэдэг бүх өгүүлбэрүүд байж. Тэнгүүд тэрээр ингээд бичээд хайгад таны өгсөн нэртэй давтцаж байгаа нэр гарахгүй байх юм бол энэ нэр чинь болж ийн гэсэн үг байна. Хэрвээ давтцаж байгаа юм бол ямар нэгэн байдлаар өөрийнхөө байдлаас болдог юм уу? Яг нь тэгжиж өөр болохгүй байх юм бол таны өгүүлбэрийг хүлээж авахгүй. Яг тэгэхээр ийм нэртэй өгүүлбэр хийгдсэн байна. Тэгээд олны энэ өгч байгаа нэр чинь нөгөө өгүүлбэрийн чинь яг юуны тухай өгүүлэх гэдэг юм бэ гэдгийг маш нарийн ойлгомжтойгоор харуулсан байх хэрэгтэй. Тийм арчиг болох хэрэгтэй. За тэгээд шууд одоо баримтаа баастай гэдэг. Энэ нэг зарим хүмүүс одоо ингээд дуус хугацаанд байдаг дедлайн гэдэг тэндээ баригдаад ингээд нэг дараах тусгаад тэгээд илгээчдэг. Тэнгүүд нөгөөх нь ингээд хийцдэггүй буцаагдчихдаг. Тэгээ нэг буцаагдсан сэтгүүл бол тэр нэг систем, мэдээллийн системд орчин энэ өгүүлэл тэдэн онд тэдэн сар энэ сэтгүүл хэлбэрээр ирээд буцаагдсан гэдэг мэдээлэл авчихна. Тэгэхээр дараа нь өөр сэтгүүл хэлбэрээр мэдээллийн санал байж байгаа учраас илүү төвөгтэй болно л да. Тийм учраас өөрөө болон бусдаар шууд сайн засаж байж өгүүлээ хийх хэрэгтэй. Тэгээд дээрээс нь зураг хэсгийн өгүүлбэрээс хянах хэрэгтэй. За англиар бичиж байгаа утгын болон дөрмийн уншлагын сайн хийх хэрэгтэй. Тэгээд ийм үйлчлэгээ хүртэл байдаг юм. Одоо энэ англи хэлгүй буюу англи хэл хоёр дахь хэлний юм орнуудад ийм үйлчлэгээ proofreading service гэдэг ийм үйлчлэгийн компани. Тэгэхээр энэ бас манайд хэрэгтэй байна. Яг тэр одоо энэ Солонгос, Япон, Хятад энэ орны хэлбэрүүд яг энэ амжилттай яваад нэг тэр орнуудад яг ийм үйлчлэгээ хийдэг. Тэгээд одоо жишээ нь Хятад хэлбэрийн өгүүлэлтээ хятадлаар биччихнэ. Тэгээд энэ proofreading сервис өгдөг газрууд руу явуулж тэнгууд нөгөө төс нь мэргэжлийн хүмүүс байна. Гэхдээ ерөнхийдөө биш зөвхөн орчуулах гэдэг мэргэжлийн хүмүүс. Тэд нар яг гоё орчуулаад өгсөн. Тэнгууд нөгөө хийж байгаа болохоор явуулчихдаг. Тэгээ ийм үйлчлэгээ бол шууд авах хэрэгтэй эсвэл англиар сайн бичдэг бол шууд авах хэрэгтэй. Мөнгөний төлөө авчих хэрэгтэй. Яг тэгэхээр бид хэд гарсан үр дүнгээл бусдад төрөйхөн чухал биш болохоос англиар муу бичдэг юм тэр нь бол хамаагүй байхгүй. Гол нь үр дүнгээ дэлхийн давцыг гаргаад илэрхийлэх хамгийн чухал. Байж өөр нэг усад нэг нөхөр адилхан судалгаа гаргаад тавьчих. Тэгээд таны одоо 2-3 сар ч 2-3 жилийн хөдөлмөр ингээд тийгээ үлдэж байгаа байна. Тэгээд өгүүлэл бэлтгэж байхдаа ашигласан ноорог дараах хэрэг бол хадгалаа зүйлсийг хадгална гэж байна. Тэгэхээр эхлээд өгүүлэлээ бичиж байхдаа янз бүрийн ноорог судалгаа хийж байхдаа ашигласан ноорогууд ингээд хадгалж байна. Тэгээд нэг өгүүлэлээ илгээч. Тэгээд нөгөө чинь байж байгаа 6 сарын дараа ирнэ. Тэгээд нөгөө өгүүлэлээ буцаад уншихад би одоо ийм юм хийж ийлээ гэж нэг шинэ юм шиг нөгөөхөө мартцсан байгаа шүү дээ. 6 сарын дараа тэр 6 сарын хугацаанд чи өөр юм дээр ажиллаж иж болно тийм. Тэгэхээр нөхөн сэргээд ингээд буцаад сэргэх хинт бол ийм нооргууд бол аягүй чухал байдаг. Тийм ч тэднийг ингээд сайхан хангалттай хэвлэгдээгүүл бол ингээд байлгаж байна. Хэвлэгдсэний дараа тэр ноорг бол хайж болно. Яг нэг нь хэвлэгдсэн учраас тэд нар засар масар нэг шаардлага байна гэсэн.
За ер нь тэгэл бүр эхлээл өгүүлбэр бичгээсээ л өмнө юусэн анханасаа өгүүлбэр бичих заавар зөвлөгөө ном сайтар унших хэрэгтэй гэж. Тэгээ ийм номнууд бол маш их гэдэг. Одоо жишээ нь янз бүрийн гарын явдлаар өгүүлбэр бичих гарын явдлаар хүн сайн өгүүлбэр бичих вэ гэдэг ч юм уу. Ийм англи номнууд бол зөндөө байгаа. Дээрэс нь ийм Япон солонгосуудад ийм номнууд аягүй байдаг. Ийм номнуудыг орчуулаад тавьчихсан. Тэр шинжилгээний академик бүрийн захиалгаар орчуулуулаад тавьчихсан. Тэгээд тэрийг энэ их сургуулиудын номын саналыг даавар тавьчихсан гэж. Тэгээд чинь манай багш чи ийм олон Япон ном тэгээд би эндээс ингээд хараад бичдэг гэдэг. Тэгээд тэнд нь нөгөө яг ашигладаг үгнүүдийг хүртэл ингээд бичиж өгсөн. Англиар нь. Тэр нь бол ингээд танилцуулга дээр ийм үгээр ихлэх зүг байдаг гэдэг ч юм те. Тэгээд бичиж өгсөн байна. Тэгээд тэрийг хараад ингээд бичдэг. Тэгэхээр ийм номуудыг бол сайтар унших хэрэгтэй байна. Эхлээд түүнээс одоо ингээд өгүүлбэрээ биччихээ. Тэгээд дараа нь одоо ийм яаж бичдэг бол одоо гэж ингээд ном үзээ. Тэгэхээр нэг бас жоохон төвлөрөх. Тэгэхээр ихлээр судлаач болох нь магистрийн түвшинд ч юм ийм номуудтай сайн танилцаад тэгээд том яаж хийчих вэ? Өгүүлбэр одоо ревью хийх гэдэг тийм юмнуудыг сайн эзэмших хэрэгтэй. За тэгээд өгүүлбэрээ бичээд илгээ чинь яг одоо боллоо гингүүтэй хэлээ. Түүнээс дутуу юмнууд илгээгээд ингэж байна шүү дээ. Гингүүд өгүүлбэрээ илгээчингүүд сэтгүүлээс дөрвөн янзын хариу ирнэ. За тэр нь бол шууд тэнцтэй гэсэн нэг хариу гэж болно. Жохон засвар хийн. Тэгээд үзье гэсэн хариу гэж болно. Маш их засвар хийн гэсэн хариу гэж болно. Тэгээд няцааглаа гэсэн ийм дөрвөн хариу ирнэ. Тэгэхээр энэ дөрвөн хариуын хамгийн сүүлийн няцааглаа гэсэн нь тэгээд тэр сэтгүүлд бол ямар ч боломжгүй гэсэн. Өөр сэтгүүл хайх юм яах юм тийм эсвэл судалгаараа өшөө илүү нарийн бодиттой өмнө болох хэрэгтэй гэж тийм эсвэл. Тэгэхээр эхний шатаа зүгээр шууд автоматаараа хэвлэгдэх гэсэн. Өөрөөр хэлбэл илгээгээл таныхоо зүгээр яв гой болчихсон. За мэдээлэл нь бол яг үнэн бодиттой. Тэгээ яг тэр нийгэмд тулгамдж байгаа зүгээр шууд хэвлэх харна. За сүүлийн хоёр дээр бол нэгэн засвар хийнэ гэсэн. Тэгэхээр шүүмжийг тэр сүүлийн тэр дундлын хоёр дээр бол шүүмж ирэх юм хүмүүсээс. Одоо яж 3 эрдэмтэн 3 янзын шүүмж ирэх юм нэг өгүүлбэр. Тэгэхээр тэр шүүмжийг эргээр хүлээж авах хэрэгтэй. Анх ихлээр ингээд шүүмж ирэнгүүт одоо нөгөө шүүмж чинь таны хэлэх гээд байгаа санааг ойлгохгүй шүү дээ. Ойлгохгүй байсан гэж бодсон. Эсвэл таны аргачлалыг мэдэхгүй болоод энэ бодиттой биш байх гэдэг чинь ингээд ихний тэнхүү хариу үлдээ. Тэнгүүт нь жоохон тийм дургу хөрч чинь те яг энэ бодиттой байх чи яхаар ингээд бичсэн худлаа шүүмж өгсөн байх гэдэг чинь тийм сэтгэл төрдөг юм байна л да. Тэгэхээр тэрийг бол эргээр хариулах эргээр хүлээж аваад тэгээд эксперт мэдээж тэр хүмүүс чинь тухайн салбартаа чиглэдэг экспертүүд учраас тэр экспертүүдийн шүүмж гэдэг бол таны өгүүлбэрийг тэгээд таныг чадваржуулах бол түтхүүр гэж ойлгох хэрэгтэй. Тэгээд энэ шүүмжийг та яаж хүлээж авах вэ гэдгээс та таны одоо хөгжил чинь хамаарна гэсэн. Тэгэхээр энэ шүүмжийг өгүүлбэртэй тусгах хэрэгтэй өөртөө шингээж авах хэрэгтэй гэсэн. Тэгээд дараа тийм алдаа гаргахгүй байх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр шүүмжлэгч бүрийн санал зөвлөмжийг сайтар ухаж ойлгоод яг ямар санаа хэлэх гэдэг, ямар асуулт асууад байгаа, ямар өөрчлөлтийг хийгээд байгаа юм бэ гэдгийг сайн ойлгож иж тэгээд тэрний хадаа өгүүлбэрээ засаж сайжруулна. Тэгээд шүүмжлэгчийн санал зөвлөмж бүртэн хариу чинь одоо жишээ нь нэг комент бичсэн биш тийм үү? Тэнгүүд тэрэнд нь заавал хариу өгсөн. Дараагийн комент нь төсөв нь хариу өгсөн гэдэг. Ингээд хариу захиа гэж нэг юм өгнө. Энийг зассан өгүүлбэрээ өгөн дээрээс нь хариу захиа гэж нэг юм өгнө. Би яагаад энийг ингэж зассан юм бэ гэдгийг тайлбарлаж хэлсэн. Эсвэл тухайн одоо шүүмжлэгч буруу ойлголттой байх нь бол та энийг ингэж буруу ойлгосон байна. Энэ ийм учиртай юм шүү гэдэг чинь тайлбарлаж хэлсэн. Тэгэхээр энэ хариу захиа бол маш чухал юм байна лээ. Тэгэхээр энэ хариу захиаг өгөөгүй зүгээр өгүүлбэрээ өгчих юм бол бүр няцаачдаг тийм тохиолдол байдаг. Тэгэхээр хариу захиагийн үзлээд энэ хүн энийг ингэж үзээд ингэж зассан юм байна. Мэдээлэл авах хэрэгтэй. Тэгэхээр энэ талаар өгүүлбэрийн шүүмжтэй хэрхэн ажиллах талаар нэг юм өгүүлбэрийн шүүмжээс оролцсон нь 1-2 гэсэн юм болоод тэр юу бичсэн байна. Нийтлэл бичсэн байна. Тэгээд тэрийг уншвал бас хэрэгтэй юм олж магадгүй гэж байна. За тэгээд өгүүлбэрт бол юм оюуны хулгай юм шиг харагдах тийм зүйлс огтхонч байж болохгүй.
Яг та ингээд өөрийнхөө үгээр ингээд бичлээ ч гэсэн тэр нь бусад хүний нүдээр харахад ийм нэг газраас аваад тавьсан юм шиг байна гэсэн тийм мэдрэмж төрүүлэх юм ерөөсөө байж байгаа. Тийм учраас ерөөсөө бусдын бүтээлийг маш хүндгээд ашигласан бол заавал иш хэрэгтэй. Ялангуяа энэ манай Монголын дотоодын сэтгүүлүүд дээр бол ийм иш татна гэсэн ойлголт аюул хэцүү. Иш татах гэхээр бас нөгөөх нь олдож өгөхгүй юм асуудал. Яа тэгэхээр энэ бүтээлийн нэг юм одоо юу гэх юм хэвлэн нийлсэн тэр системтэйгээр авч явж байгаа нэг юм бас хавар байна да. Тэгээ энийг илрүүлдэг юм програмууд байна л да. Жишээ нь Identicate, Anti-Plagiat, Grammarly тийм сэтгүүлүүд өөрсдөө гэсэн юм юу та програмтай. Яг тэр сэтгүүлүүд өөрсдөө гэсэн бааз таахгүй. Одоо 20,000 гаруй өгүүлэлт байж байна. Тэгээд тэр 20,000 өгүүлэлтийг таны өгүүлэлтийг ингээд жишээ өгч чинь. Аль өгүүлэлтээс таны өгүүлэлт үг орж, өгүүлбэр орж гэдэг бүгдийг үзэж чинь. Тэгээд жишээ нь энэ Identicate гэдэг энэ програмаар ингээд скан хийгээд аль өгүүлбэр нь хаанаас ирсэн бэ гэдгийг ингээд илрүүлээ гаргаад ирчих. Тэгэхээр энэ бол 23%-аас доош байх хэрэгтэй. Яг тэр энэ similarity index гэж байна. Энэ болохоор ижлийн зэрэг гэж хэлж болно. Аль өгүүлэлттэй, аль өгүүлэлтийн аль үгтэй ижилхэн байна вэ гэдгийг хэлж байгаа. Тэр энэ бол 23%-аас бага болцсмаа сайн. 23-аас их гараа явчих юм бол таны өгүүлэл зохиогчийг зөрчсөн буюу одоо оюуны хавтгай хийгдсэн гэж үздэг гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ зарим програмууд нь бол үнэтэй, зарим нь бол үнэгүй. Тэр интернет дээр та өөрийнхөө өгүүлэлтийг ачаалаад тэгээд тэр нь ингээд 2-3 хоног ч юм ингээд скан. Тэгээд үр дүнгээ аваад энэ чинь 23%-аас дээш авах юм бол яг аль нь ямар өгүүлэлтээс ирж байгаа юм одоо ингээд хараад. Жишээ нь энэ одоо хамгийн ихтэй нэг Dashchamps гэдэг analytical method for estimation гэдэг ийм өгүүлэл одоо энэ бичсэн өгүүлэлт 40 ийм дугаар өгдөг тийм хорлоо илүү үстэй хамгийн чухал. Тэгэхгүй зүгээр таны өгүүлэлтээ зөв ингээд энтгэл болгоод хэрэгждэг. Тэгээд тэр нь онлайн тавь эсвэл энэ DOI гэдэг юм өгдөггүй бол жоо албан ёсны бус гэсэн үгтэй. Яг тэгэхээр ийм тусгай дугаар өгдөг, татгцшгүй дугаар өгдөг учраас хайлтын систем ч гэсэн юм гарч ирэх нь хоор байдаг. Тэгээд оролцогч багтаа байх хэвээр хэд их хүнтэй хурал бол бас төвөгтэй байдаг. Тэгээд оролцогч багтаа авчихмаа дайггүй байдаг. За байр хоолоор ханддаг байх хэвээр. Тэгээд үнэний асуудал юм тийм. Тэгээд салбар хуралдаангүй байх хэвээр. Одоо ингээд хурал болгонгууд ингээд parallelization гэдэг ингээд зэрэгцээ хоолдог болоод байгаа. Гэтэл одоо яг интернетийг үзчихэд нөгөө тийш авахаар нэг илтгэлийн дундуур яваад очдөг. Тэгээд дундаас нь яхаар ойлгохгүй гэдэг чинь. Тэгэхээр зөвхөн нэг юм юудаа үргэлжлсэн хуралтай тэр хурал хэлцдэг гэж байгаа бүх илтгэхүүдийг одоо хүлээж авч үзэх болно шүү дээ. Тэргээр илүү даваалтай. Тэгэхээр бол жижиг хурлуудад оролцсон илүү дээр чигтэй байна л да. Чанартай жижиг хурлууд. Тэгээд танилцах аялал ярилцлага нэг юм сошиал үйл ажиллагаатай байдаг. Яа тэгэхээр тэнд бол хүмүүстэй танилцсан, ижил чиглэлийн хүмүүстэй танилцсан, дараа ирээдүйд хурал одоо юу гэдэг судалгаа шинжилгээ хамтарсан ажил хийх боломжтой. Тэр юм болон бас малтаж ирэх хэрэгтэй байхгүй. Өөрийнхөө судалгааны ажлыг танилцуулна. Тэгээд өөрийнхөө тамхины бүрийг өөрөх гэсэн давж зорилттой явуулсан. Ийм боломжууд байсан хэрэгтэй. Тэгээд боломжийн үнэтэй явах хэрэгтэй. Залуучуудыг урамшуулдаг байх хэрэгтэй. За энэ хавтаа нөгөө залхамж халаагаа бэлтгэл залуучуудаа сайн мэдж урамшуулж чанарт урамшуулж хэрэгтэй гэсэн юм. Тэгээд олон алдахтай эрдэмтэд үргэлжлэдэг. Одоо Keynote lecture гэдэг чинь лекц уншдаг шүү дээ. Хүмүүс ирээд хурал их юм. Тэр нь бол алдахтай хүмүүс байх хэрэгтэй. Тэгэхээр бол тэр хүмүүстэй холбоотой болж бүрж байгаа байхгүй. Тэгээд би нэг хуралд явжсэн чинь нэг хятад ингэж хэлсэн. Би young participate in international conference always. Тэгээд энэ юм чинь бид судлаач хүн бол өргөц залуу байхыг үзэх гэсэн. За тийм учраас одоо олон улсын хурал болгоно заавчгүй оролцож байна. Өөрөө итгэл тавихгүй гэж болно. Оролцож байна. Заавал оролцож байх хэрэгтэй. Тэгжиж нөгөө одоо дэлхийн түвшинд
хэрэгтэй гэж байна. Одоо ингээд манай чинь ингээд байж байдаг тэр олон улсад ямар хурд болж байгаа, ямар сэдвээр яригдж байгаа тэр муу байж байдаг. Тэгээд нэг очсон чинь өөр шал танигдахгүй, шал өөр юм яриад байна. Тэнгүүд хөгжил нь 20-30 жилээр хоцорсон ч байдаг чинь тийм юм байгаа. Тийм учраас дэлхийн түвшинтэй цуг хөл нийтүүд алхахын тулд заавч очиж хурд орцож байгаа. Заавал өөрөө ихэд тавихад тэгээд Туркийн хол гэдэг нэг хоёр турктай уулзсан чинь ихэд тавих юм гэсэн чинь тавих. Би хоёр уралд таарч байгаа байхгүй тэр хоёртай. Тэгээ асуухгүй. Тэгээ яа ингэ оролцоод байдаг гэсэн чинь манайх ингээд талын компаниас гараад талын улс таачдаг юм зардлаа. Тэгээ заавал ингээд жил нэг удаа олон улсын хурд оролцох гэсэн тийм юутай үүрэгтэй гэж. Тэгэхээр ингээд цаанаасаа ингээд дэмжиж судлаачтай бас дэмжиж явчихдаг юм байна л да. Тэгээ энэ дээр ихэд жишээ нь одоо ингээд нотлогчид ингээд нэг хурд оролцоод дахиад нэг хурд оролцох гэсэн чинь тийм даварсан юм гэж байна гэж байна. Тэгэхээр ерөөсөө миний оронд өөр хүн явсан би 2 удаа явсан тэр тэнд сууж байгаа хүмүүстэй байхгүй шүү дээ. Мэдээж энэ шинжлэх ухааны технологийн сургууль гэж ямар юм хийдэг, Монгол улс ямар хөө судалгаа хийдэг гэдгийг тэр нь харна гэхээс биш энэ нөхөр 2 удаа хүрээд ирлээ шүү дээ гэж хэлэхгүй байхгүй. Тэр учраас энэ судлаачдыг бас дэмжих тийм ажлуудыг хийх хэрэгтэй. За тэгээ ихтгэл болон хамын сан тавих нийлэх шаардлагатай. За товч зөвхөн төлхөр өмнөд байх хэрэгтэй. Манайхад одоо энэ шиг юм өгүүлбэрүүд ч юм уу байгаа гэдэг дэмий зураг тэгээд төлхөр хэдхэн өгүүл одоо өгнүүд байнаас тэгээд тэр өгнүүдэд холбоот тайлбарч явах хэрэгтэй. За тэгээд лог дараалтаа байх хэрэгтэй. Одоо жишээ нь ханы сайн ингэ байж та бэлтгэгч нь алга байлаа хүн ирлээ ингээд хараад ийм юмны тухай энэ санаа өгүүлж байгаа юм байна шүү дээ. Тэгээ яваад тийм хэмжээнд байх хэрэгтэй. Тэгээ өчигчтэй байх хэрэгтэй. Олон гоё явцтай хүний мөрчин гоё нэг л хайждаг учраас гоё явцтай. Тэрнийхэн тохиолдолтой цэгцтэй байх хэрэгтэй, шинэлэг байх хэрэгтэй. Тэгээ шинэлэг гэдэг нь янз бүрийн тийм техникүүдийг ашиглах хэрэгтэй. Жишээ нь би нэг юм дээр ханы сан дээр нэг одоо нүүртийн баримтан дээр юу QR код гэдэг чинь тэр чинь интернет линкээр ингээд хийждэг. Тэгээ тэрийг тавьчих чам. Тэгээ хүмүүс ирэнгүүт та энийг уцаараа уншуулад үзтээ гэдэг. Юу ч уншуулад үзэн оо ингэж чиний бүртгэл чи ингээд зургаараа гарч штэ гэдэг чинь. Тийм хүү байдлаар шин техникүүдийг ашиглах гэдэг нь сонирхолтой. Тэгээ ойлгомжтой. Тэгээ товчсон үг бараг байхгүй байх зүгээр. Одоо жишээ нь янз бүрийн товчсон үг гэж штэ юм. PDF гэдэг чинь те нөгөө уруу үгний ихийг аваад тавьчихсан. Тэнгүүд одоо жишээ нь дундуур нэг хүн орж ирээд харангууд жаал ингээд товчсон үг. Ялангуяа нөгөө мэрэгчлийн техник юм гэж ингээд товчсон үг гэдэг. Тэнгүүд тэр товчсон үг нь яг юу хэлэх гээд байгааг нь ойлгохгүй. Тийм учраас аль болох тийм үг байхгүй байх хэрэгтэй. Эсвэл товчсон үг байх юм бол тэр доотлолт нь ийм утгатай юм шүү гэж тавьчихсан. Тэгээд хугацаандаа багтахаар байх хэрэгтэй. Яг хэдэн минут гэсэн бол яг тэрэнд нь багтахаар бэлдэх хэрэгтэй. Тэгээд сайн байж мянган гэж нэг толдоо тэгээд энэ бол ерөөсөө бэлтгэл хамгийн чухал гэдэг чинь. Ингээд бэлдээд л asta. Бэлтгэхээ тавихаа хэдэн юм. Иргэд бол багтаа 7 хоног бэлтгэж гоё байна. Хэдий бол гоё байна. Тэгээ яг ингээд ихтгэл бэлдэн шүү дээ. Ингээд яг би ингэж ярина гэдэг ингээд биччихээ. Тэгээ яг бодит байдал дээр ярихаар нөгөөхөөс ингээд шал өөр яриад байна. Гэхдээ тэр бэлтгэл бол айгуу чухал. Тэгээд ингээд хадуураад явна шүү дээ. Тэнгүүдээ буцаад ажиллах нөгөө нэг бэлдсэн юм байгаа буцаад авах хэрэгтэй. Тэнгүүгээр бичгтээ хадуураа явуучих юм бол тэгээд орооцолтод ингээд бос маркеттай нам гац маркеттай түс сайлбар гэдэг нэг юм жижиг шоу байгаа шүү дээ. Тэндээ буцаж очоод жоо хадуурч буцаж очоод ингээд тэр яг нөгөөнийхөө дагуу явах хэрэгтэй. Тийм бэлтгэл сайн байх хэрэгтэй. За энэ тэнд ханы сайн дээр ханы одоо ихтгэл тавих. Энэ бол албан ёсны биш зүгээр ингээс хоорондоо ярилцаад тэр уугаад чинь тэ чөлөөч ярилцах юм ханы ихтгэл аягүй бачгүй яа тэгэхээр ханы ихтгэл бол хугацаа урттай 30-40 минутын хугацаа
зарим нь бол богино хүчтэй. Ерөнхий стандарт нь бол урт хугацаа орчин 20-30 минут чинь 20-30 минутын турш хүмүүстэй ярилцсан энийг ойлгуулах гэж үзэн гэдэг бол гоё байхгүй. Түүнээс бол нэг 5 минутын дотор нөгөө амын ихтгэл тавихаас уулна энэ хамгийн ихтгэл тавих нь илүү одоо нэг хүндээ жинтэй юм гэсэн. Хамгийн ихтгэл бол нэлээд хэдэн хүнд жижигхэн юм гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ нь бол илүү дээр үү. Тэгээд судалгааны орчин гэдэг энэ зүгээр хамаардаг юм байна. Тэгээд нодлон би ингээд өөрийнхөө одоо өдрийн ажлуудыг ингээд бүртгэж байгаа байхгүй. За өнөөдөр би ямар ажил хичнээн цаг зарцуулж байгаа. Зарим багш нарыг үзүүлсэн. Тэгээ энэ шар нь болохоор яг одоо нодлонгийн өдрийн цагийн нэг семестрийн одоо ажлын хуваарлт гэсэн. Тэгээ эхнийх нь болохоор судалгаа, тэгээд хичээл заах, лекц бэлтгэх, оюутнуудтай ажиллах, тэгээд сургуулийн ажил, тэгээд бусад одоо компаниудтай ингээд зөвлөдөх ч гэдэг юм ажиллаа. Тэгээд хамгийн сүүлд нь цагийн албар гэж нэг юм байна. Тэгээ ингээд үзсэн чинь ингээд судалгаанд ерөөсө 5 хүрэхгүй хувийн цаг авдаж байна. Яагаад гэхээр ерөөсө төлөвлөж чадахгүй. Төлөвлөж судалгаа хийнэ гэдэг чинь ерөөсө нэг 20-30 минут ажиллаж шаардлагатай. Тэгээд төлөвлөж буй юм байна. Төлөвлөж хийх буй юм байна. Тэгээд дуусах буй юм. Багтаа 2-3 цаг сууж юм хийгээд тэгээд чинь өдөртэй гэж байна. Нэг өдөр хийчихэд, нэгтгэд хийчихэд 5 дахь судалгаа хийнэ гэдэг бас хэцүү байхгүй. Өдөр болгоо ингэж хийчихтэй. Тэгээд яа хичээлд бол тэмдэг цаг зарцуулж байгаа. Тэгээд сургуулийн ажилд нэлээд юм. Янз бүрийн бичвэртэй яадаг. Анкет бүлэгтүүд тэгээд хэрэггүй ч юм шиг тийм ажлууд аяг гэсэн юм. Тэгээд дээрэс нь цагийн алхам гэж байна. Энэ болохоор ингээд хүмүүс хоорондоо ярилцах, ядч чинь найз ирнэ, багаж гарна тэ. Тэгээд ингээд хаадаг яваад тэр багшаа цаагаалаа. Тэгвэл ахаа тэр багшаа нэг ингээд тэгвэл чинь ингээд анхаарал сайн нэг юм хийж болохгүй. Тэгээд ийм учраас судалгааны орчин сайн бүрддэг байна. Тэгээд би юу хэлэх гэхээр энэ цэгэр байвал гоё гэж бодож байгаа. За судалгаанд бол ерөөсөө нийт ажлын 35% зарцуулж байгаа юм болохоор за хичээл заахыг бол арай жоо бууруулмаар. Тэгээд яг энэ тухайн үед би 3 хичээл заажсан. Яг одоо ч гэсэн 3 хичээл заажсан юм да. Энэ жоо ихтэй байхгүй. Ихэд хоёр байж юм те. Одоо энэ гадны их сургуулиудын профессорууд бол 7 хоногт 2 3 баар байна. Тэгэхээр чи манай багш нараа өдөрт 3 4 баар зарим 6 морган баар явж. Тэр хэцүү байна. Тэгээд одоо оюутнуудтай ажиллах цагийг жоохон нэмчмээр байна. Яг тэр гол нөгөө үйлчлүүлэгч маань оюутан. Тэр оюутантайгаа бид нар маш сайн ажиллах хэрэгтэй. Тэднийг сайн одоо инженер боловсон хүчин болгохын тулд бид цаг зарцуулах хэрэгтэй байна. Тийм учраас энэ цагийг жоохон өсгөх хэрэгтэй. Тэр сургуулийн ажлыг бол байхгүй болгох хэрэгтэй. Байхгүй жишээ жоохон хуваалчин. Ерөнхийдөө тэр цагийн албаа гэдэг чинь бол алга болохгүй байна гэж байж байна. Тэгэхээр би жоохон өргөн байж байгаа. Тэгэхээр судалгааны орчин гэж нэг юм хөө байх зүгээр юм чинь төвлөрөх орчин хэрэгтэй байна. Тэгэхээр бидэрт бол яг энэ судалгаа хийж байгаа юм судлаач хүмүүс бол зүгээр хувийн өрөө байх хэрэгтэй. Нэг өөрт нь зориулсан өрөө. Тэнд бол өөр хүн байгаад хэрэггүй. Яг нэг хүн байж болох юм. Олон хүн байгаад хэрэггүй. Дээрэс нь хэлэлцэх орчин хэрэгтэй. Бусдаараа ярилцах хэлэлцэхтэй тийм орчин хэрэгтэй. Эсвэл судалгаа явуулах орчин хэрэгтэй гэж байна. Тэгээд дэмжлэг хичээлөө хэрэгтэй. Жишээ нь одоо би тэнд тоолж орцмоор гэхэд чөлөөтэй явж чадах тийм хичээлөө хэрэгтэй. Тэгэхээр мэдээж мөнгө хэрэгтэй. Тэгэхээр судалгаа бол мөнгөгүй гэж болохгүй. Тэгэхээр сан судалгаа хийж тэн дээр мөнгө аваад тэгээд тэрүүгээр ингэж явж байгаа үлдсэн мөнгөөр шин судалгаа хийгээд дахиад мөнгө аваад нэг түрүүний үзүүлсэн нэг цикл хийсэн шүү дээ. Тэр циклийг баримтлаа яваад байж. Түүнээс бол ингээд судалгааны төсөл биччихээ энэ дээр мөнгө авмаар байна гэдэг ингээд мөнгө өгдөг чгүй тэгээд өөрөөр хийдэг чгүй тэгээд байгаас. Тэгээд маст манай сургуульд шүтээс гэж тийм маст гэдэг үг гоё юм шиг. Маст something чинь заавал that's must
За ингээд дуусгая. Энэ үгүүрийг гэхээр зөвхөн нэг суугаад бичдэг юм гэж ингэж ойлгодог. Тийм ямар ч нэг одоо бүр тэр ойлгохгүй байсан хүний нэг нь бол би. Яагаад гэвэл шинжлэх ухааны академиэр 98 он залуу эрдэмтдийг урамшуулах ийм журам гаргаад тэгээд эрийг боловсруулаад бүх шинжлэх ухааны академийн хүрээлэнгүүдийн ихтэй сургуулиудын залуу эрдэмтдийн шалгаруулах ийм комиссийг ахлаад тэгээд ингээд баахан хүмүүсийн шүүгээ хүрээлэн өөрөө эднийхэн зүйлийг оруулаад нэг үе явуулна шүү дээ. Нэг хоёр хүнийг явуулна. Ийм материал ирж байна. Зарим ч одоо нэг ийм их материал ирж байна. Тэгээд ингээд явсаар байж байгаа нэг чинь хэд хоног 7 хоног бүтэн комисс сууж байгаа. Хоёр хүнийг шалгуулж байгаа. Тэгээд нэг нь болохоор зэрэг энэ одоо их сургуулийн маш баяр тогтох гэж байна. Тогтхол тэр нь болохоор зэрэг 28 шинэ зүйл нээсэн. Монгол улс огт урд нь мэдээж байгаа 28 зүйлийн шалж ийгээс. Өшөө дээрээс нь 16 зүйлийн хийх гэсэн. За энэ бол бидний бүтээл явуулж байгаа. Энэ нь ийм байна. Тэр нь дандаа яаж юм бэ? Дандаа хийгдсэн. Энэ хийгдэл нэг ном зөвхөн бол дандаа ингэж чинь амгаахаас нэг ийм юу хийлээ ардын боломж заавал тэр чинь нэг цэцэг юм шиг байна. Нэг ийм нэг материал байна. Чинь нөгөө нэг ийм материал төрүүлсэн байна. Тэгээд бид нэр хурлаа гэж үгүй яагаад ийм юм бэ би асуухгүй. Наадах ч одоо гэсэн чинь өөр энэ хүн 5 хүн өгүүлийг бичсэн байж тээ гэсэн тэгэхгүй. Гэсэн чинь энэ өгүүлийг одоо хэвлүүлэхийн тулд зөвхөн нэг өгүүлийг хэвлүүлэхийн тулд судлаач заримдаа насаараа ойчлоо гаргаж чаддаг бүгдийг хандж байгаа. Тэгэхэд энэ залуу хүн бол 5 физикийн үеийг одоо ихэд үгээр зөвшөөрөгдсөн. Одоо тэр нэг шинжлэх ухааны сэтгүүл гэж байна шүү дээ. Тэр өгүүлийг хэвлүүлэхийн тулд маш их хүн байдаг. Тэгээд тэрний одоо юугаар энэ гараад ирсэн гэж. 5-ыг ингэ гараад ирсэн. Японд нэгээс 2 пейпер бичгээд одоо пейпер 2 өгүүлийг бичгээд хамгаалж байна. Европт бол 3-ыг бичгээд хамгаалж байна. Манай дээр ингээд аваад үзэхэд зайлшгүй нэг бичээд нөгөөх нь хаалга болж бичгээд нэг юу чинь хорны нэг юм дээр чинь энэ бол одоо бидний ярьж байгаа юмээс багт өөр юм аа гэж. Бас ихсэн ийм болохоор зэрэг энэ өгүүлийг хэд сайн ухаж ингэж ойлгож байгаа. Ийм асуудал бас байна ингэж ярьж байгаа. За мэдээж одоо энэ дээр яригдсан тэр хамгийн гол нийтлэг алдаа манайдаа нийтлэг алдаа. Ингээд өгүүлээд бичгээд хуулаад өгдөг. Тэрийг нэг хянах гэх зэрэг ийм систем байна. Өөрөөр хэлбэл програм дээр уншиж их чинь асар их том мэдээллийн сан байгаа. Тэр мэдээллийн сан баяжж нөгөө тийч уншуулахаа зэрэг та тэр Жорж гэдэг хүний энэ гэсэн ийм шийдвэр өгүүлээ энэ өгүүлбэр бүтээл тооцсон байна шүү дээ гараад ирдэг. Тэгэхээр зэрэг энэ чинь нөгөө өөрөө суралцах тийм боломжууд олж байгаа. Манай бол тийм мэдээллийн одоо сан байх учраас энэ дээр нийтлэг алдаа хэрэгсээ авсан юу хүлээж авахгүй юм нөгөө хүний чи хий хардах бас хэцүү шүү дээ. Чи одоо өнөөс олдсон байгаад ингэж бүр үндэслэн хаана гэдэг мэдэх юм байна байх юм байна учраас ийм одоо бас юу байж байгаа бэлгшил бас байж байгаа. За тэгээд энэ өгүүлбэрийг бичээд хүн сэтгэлээсээ бас бичиж байгаа. Эндээ сайн хаамглаад бишээ. Тэгээд дараагаар нэг исторал төлөвлөгөө зохион байгуулалт гэж яаж төлөвлөгөө гаргаад тэгээд дараагаар нь эндээ хамгийн сүүлийн өөрөө ревю гэж байна. За би энэ дээр юу оруулж байна? Оруулахтай юм оруулж байна. Миний оруулсан юм хийх үнэмшилтэй юм байна уу гэдгийг ингэж харж ингэж юу яах вэ?
одоо ингээд одоо мэдсэн үйлдэлүүдийг эмэгтэйгүүд зарим нэг хахаж юу байж тань алдаа өгсгэн энэ нөгөө юуны хангалттай ажиллаж чадаагүй юм жишээ юм гэж бодож байна. Тэгээ энэ бол үнэхээр танаас маш их хэрэгцээтэй ийм сэдв ингээд яригч энэ дээр олон байх ёстой. За тэгээд энэ дээр бас юу бас хийж болно шүү дээ. Иштлээсээ гадна зүрх гэж бас ашигладаг. Тэр зүрхтэн дээр зарим нэг юм одоо тайлбарлах юм шаардлагатай гараад ингээд их юм бол тэр зүрх тэгж одоо байж байгаа энэ рүү дараа нь байж байгаа шүү дээ. Ийм юм байна. За тэр нөгөө түрүүн тэр ресерчергээд юу ярьж сургуулиудын юм дээр байрлуулсан. Энэ бол маш их ач холбогдолтой. Яг л тэгэхээр миний бичсэн юм би олж үзээгүй шүү дээ. Хэн ишлэл авсан юм хэн үдсийн юм байхгүй ямар өгүүлбэр юм байхгүй ч тэр шууд хэлдэг. Чулуу яа таны хэдэн хонд бичсэн энэ өгүүлбэр чинь энэ байх шүү гэдэг ингээд өдөө ороод ингээд хэлдэг. Та мөн үү гэдэг ороод. Тэгэхээр зэрэг энд мөн байх би одоо энэ чинь ингээд бичин тэгэхээр зэрэг хичнээн хүмүүс ч хичнээн хүмүүс ишлэл авч өгөх гэж ингээд хараад байна. Ер нь их сургуулийн багшгүй ер нь судлаачдын хамгийн гол одоо бусад орнуудад танилцуулдаг нэг зүйл одоо нэг багш үрж ирээд өөрийгөө танилцуулж шүү дээ. Илтгэл тавихын өмнө гадаа гадны бусад орнуудын юм байна. За миний дээр бол би ийм позицээр ажилладаг. Тэчнээ өгүүлбэр хэвлүүлсэн. Тэчнээ одоо патент яасан. Ердөөсөө судалгааны ажлын үр дүн энэм гэж чинь юм байна. Ингэж юм байна. За энэ асуух юм байна. Надаас үсэн юм. Аюултай. Тэгээд одоо чинь Япон одоо чинь үйл бичтэй шүү дээ. Үйлдэл 0 төгрөг зарцуулаад бичсэн үйлдэлийг тоод өгнө. Яг тэгж байгаа юм байна. Тэгэхээр шинжлэх ухаанд мөнгө зарах хэрэгтэй. Үйлдэлийг судалгаа хийж гаргах хэрэгтэй. Судалгаанд мөнгө зарцуулсан учраас энэ мөнгөөр бичигдсэн байх хэрэгтэй. Хэдий их мөнгө зарцуулагдсан байна. Тэгэхээр чинь энэ нэр юу хийж вэ гэдэг үзэх магадлалтай. Түүнээс ямар ч мөнгө зарцуулаагүй байх юм бол тэгэл эдгээр зөвшөөрөлт. Тэгээд ингээ үйлдэл болгоны одоо доод талархал за энэ үйлдэл бичлэг ийм сангаас ийм төсөл зөвлөв ийм төслөөр санхүүж гэсэн гэдэг чинь юу юм бичлэг юм. Тэгээд бас юу вэ? Манайхан одоо монголчуудын томилтаа нийтлэг танаар одоо гадны үйлдэлийг харахаар их олоолаа бичсэн. Одоо шийдэл дээр үйлдэл бичгээд оролцсон хүний тоо 3 тэгээд 5 6 8 хүртэл ингэ байж байгаа юм. Тэгэхээр зэрэг манайхан болохоор зэрэг шийдэл чулуу хийгээд бичээд ингээд өгч шиг. Тэгэхээр зэрэг дараа нөгөө дүгнээд ингээд жигнээд ингээд үзэхээр зэрэг олоолаа бичсэн юм судалгааны үндэслэл сайтай гэдэг. Өөрөөр хэлбэл чинь хамтын үнэтэй байх юм. Арай илүү үнэлэгдэх ийм юу та манайхан бид нар болохоор яаж юм бэ? Зөвхөн бие одоо бичсэн чинь гэдэг юм хараа юм гэж байна. Нэг ийм хараад ийм хаач альва нэг юм дээр судалгааны ажил дээр баг гэдэг юм бас ингэж базаж авах асуудал олон тийм гэж бас нэг юм байна. Яг энэ судлаач нэг судалгааны амьдсан учраас тэр судалгааны мөнгөөр л хийгдсэн байна. Тэгж нэг судлаач юу амьдсан шүү. Тэрс ингээд мөнгө өгөх ажил хийгээд байгаа чинь одоо амьд гэх юм байна шүү дээ. Тэр утгаараа заавч шүү мөнгө зарж байгаа. Юусэн шиг хаана өгөх юм гэдэг мөнгө зарж байгаа гэж. Тэгээ бас их сони би 4.5 гоц өгүүлбэр уншаад харсан. Тэгсэн өдөөсөө ингээд юу уран бол тэгээд үндсэн хэсэг ингээд 2 гоц уншиж байгаа. 2.5 гоц юу гэсэн юм бэ?
Тэгээ зэрэг хүн ийм ишлэл гэдгийг бас нэг хэдий чиний олон юм ингэж үзчихээж өөрийнхөө бодлоор хэдүү чиглэл үзсэн юм ашигтай. Ингэж харагдаж байна. Энэ ажиглаас ямар нэг зүйлийг хараад байдаг. Эндээ гарч манай оюутнууд одоо бакалавр төгсөж байгаа оюутнууд 5 жил сурчаад гарахаар зэрэг 3 ийм юу хийчихсэн. Магистр болохоор одоо байна махад хийчихсэн юм байна. Уг нь бол энэ нь их байх юм байна. Одоо тэр хүн одоо юм хэлчихсэн шүү дээ. Ингээд юу цагийнхаа юу гаргав. Энэ дээр багш сая хэллээ те. Би оюутнуудтайгаа их ажилламаар байна. Яагаад ч би багш учраас тэр аудиторд энэ дээр нэмээд оюутнуудтай ажиллах гэдэг нь багш өөрөө судалгааны ажлыг оюутнуудтай төгөөж өгч байна. Энэ үл яг бидний санаа, бидний хүсэл. Одоо зөвхөн энэ бас оюутнууд багш байна. Ороо багшийн хараас яваад багшаа хэлээд өгч. Багшаа би ойлгосон бүгд оюутан байна. Энэ сэдв нэг л биш байна. Тэр өөр ойлгох гэж оюутан. Тэр ч яг оюутан байна. Уучлаарай манай бүс ийм. Хичээл одоо ад нэр нь өрхөрч урд нэг хоёр хайр дуусны асуудал ярьж байгаа. Тэгээд гарч. Тэгээд хамгийн сүүлдээ яг манай студент хамгаалалттай урд өдөр нь диплом урдсан хамгаалтыг явуулчих. За багш минь одоо сууд тайлбар. Тэгэхээр энэ оюутнуудтай ажиллах санд бид нар оюутнуудаа араас нь хөөж ажиллах цаг биш. Бид тийчний ажилтнад өрөөндөө байж байна. Түрүү хэлсэн. Тайм киллертэй орж ирэх шагаасаа болт болохгүй болтой гэсэн. Болт сууж ивэл болтоос ондоо гэсэн. Энэ бол одоо манай сургуулийн багш нар маш их зүйл. Ямар ч уулын тань. Тэгээд бүгд очиж шахаа. Заавал алдах. Бүгд. Тэгэхээр энэ дээр манай оюутнууд өөрсдөө бас бодооч юм. Заавал тийчээ тэр эрдэмтдийн сургуулиудын рейтинг гарч байгаа. Яг үннийг хэлэхэд бид нэр хөдөөж байгаа бас баг доош шүү. Хазаар яг манай хэлбэрээр болчихсон байна юм уу? Хөдөөж эрдэмтдийн судалгаа хийж байгаа тал нь дэлхийд байдаггүй болохоор маш их юу авдаг. Тэднийг ашиглах материалууд байна. Яг одоо нэг жоохон хөшгөн бодож магадгүй. Эндээс цөмөрөө бас энэ тэр юу доорой. Нэг тийм сургуулийн рейтингийг ганц багшаас зөвхөн бас ашиглуулдаг. Оюутнууд нь ирээд багш нартайгаа хамтраад өгүүлбэр бичиж, судалгааны ажил хийж, оюутны эрдэм шинжилгээний хурал доктор, мастер доктор, бакалавр салбарын хурал, сургуулийн шүтгийсэн, бодлогын сургуулийн мэргэжлийн холбоотой. Тэр энэ дээр нийтлэг болж авах мөнгө төлж байгаа шүү дээ. Диплом. Диплом хүмүүстэй очиж заавал тэр сургуулийн бас ийм юм хийхгүй шүү дээ. Тэгээ одоохондоо нэг хүмүүстэй очиж мөнгө өгчөө диплом өгчөө. Тэгэхээр та нар диплом олж авах. Магадгүй хайрцагаараа явах диплом өгөх шууд байна. Мэдлэг авах чинь мөнгө төлчихсөн чинь ахны хараас зургуулаад яваач. Яг ингэж өгч энийг ойлгох юм тий. Тэгээд бидний зааж байгаа хичээлүүд яг бид ингээд аль болох дэшээ болгочихвол чаач гэсэн зөвхөн хичээлүүд зөвхөн ерөнхийд дунд нь тавьж байгаа пицца аваад өгч байгаа юм уу гэдэг шүү. Тийм хичээлийн програм баг төвшин байхгүй жишээлбэл бакалаврын төвшин байхгүй та нар магистр болох байх юм. Магистр болж байхдаа доктор хийх юм гэдэг. Энэ бүгд нээлттэй. Тэгэхээр энэ багш нартайгаар тулж ажиллаа. Тэгэхээр энэ дараагийн одоо юм дээр багшийн семинар дээр ихлэлээр би оюутнуудтай их ажилладаг. Одоо тийм сайхан сэтгэл хангалуун. Тэгэхээр бол багш нар нь оюутнуудтай мэдээж ажиллахыг хичээдэг, чармаадаг.
Харамслаа нөгөөдөл нь шагаачаад эсэргээрээ багштай саадуулж гараа явчихдаг. Тэгэхээр өгүүлбэр орж ирдэг асуугаад. Энэ маань яаж юм бэ? Зарим тохиолдолд марцсан юм. Өгүүл мэдхгүй юм асуудаг. Тэрийг оюутнууд хэлчихвэл бас багш юу? Бурхад биш ч гэдэг. Тэрийг мэдхгүй. Юу гэж тааж би энэ оюутны хүмүүс сонсч байсан. Ахиад нэрээ таасан юм. Я хамтраад чинь үзээд судлаад байна. Тэр ийм байдлаар дөр хоорондоо хамтарч ажиллах. Эндээс манай сургууль хөгжим. За хөгжимчүүд бодлоо улс маань юм. Тэгэхээр энэ явандаа сайн болохгүй. Өөрсөн багштай байдлаа сонирхолтой хэлж уншуулсан. Тэгээ энэ олон улсын хурал гэж ярьлаа аюулгүй. Олон улсын хурал явах чинь бас нэг юм ач холбогдолтой байна. Юутай байдаг вэ? Ач холбогдол нь усуудаа танилцсан гэж шүү дээ. Зарим нь өөрөө гэдэг. Тэгэхээр усуудаа чинь ингээд танилцгаа гадны хүмүүс бодлоготой явж байна. За энэ бол дараагийн жил энэ салбарын тэргүүл энэ орны тэр багшаас би тэрүүнтэй уулзсан гэж. Тэрний дараагаар бол тэрүүнтэй яа гэж уулзсан гэж танилцсан ингээ явдаг. Тэгээ тэрүүн чинь ингээд бичээд ингээд байдаг л. Эхэд бол тэр бодлого багасаа бодлого сурчлаа гэдэг ингээ явдаг байна. Гүр тийм зорилготой болж ирээд тэгээ тэр чинь яа гэм бэ? Одоо шийдэл надад бол тийм мафийн юм юу байсан. Хэдэн жил орой жил одоо үсээ бодлоо явж байгаа. Санамсаргууд аваад нэг юм уусаа танилцаа. Тэднийг Монгол дээрээ нэг хэмжээний гэрүүлээд ингээд явуулсан. Тэгээд яад вөхөр зэрэг одоо тэр борлуудаар ихээр зэрэг тэр усаас тэглээ. Тэр одоо усаа төлөж байгаа учраас. Ихшээдгээр нэг ийм юм үлдсэн учраас нөгөөдөл чи яад вэ? За дараагийн сар Филиппинд ийм хол болно. Чам Онгоцны чинь билээ тесттэй чинь явж байгаа. Бүрж ирэх юм. Тэгээ нөгөө хэд юм бэ? Тэгээд ингээ яваад за Филиппинд болно гэж Филиппинд л гэж байна. Тэгээд очоод оолт юм гэдэг. Нөгөө усууд бол яг олон улсын хол гэдэг ингээ. Гэшээ тэгээд ийм юм дээр тэгээд тэр сүлдээ төсөл болж ингэж хандах. Тэгээд тэр төслөө олон улсын ингээ одоо олон улсын төслүүд байдаг. Тэгэхээр тэрлээ болсон гэж хамтарч оролцож ийм юм байж. Төсөл ихээр зэрэг бид нар бол одоо нэг юм манай хадгалт чинь 15 сая төгрөг өчөө төсөл хийлээ гэж ингээд ийм бол биш байх. Одоо шийдэл манай нөгөө шинжилгээ хийгээд нөгөө цэвэрлэлээ аваад англи сүүгийн сургуулиуд лаптоп очих нөгөө чинь чиний яг сарын өмнө ирэхгүй яа гэсэн чинь бид нэр энэ хөрсний бохирдлыг аваад яг ийм ялгатай зүйл хайгаад байсан ч олдсон. Тэгээд бид нар яасан гэдэг Америктай амьдч хамтарсан синтетикээр гаргаж аваад энийг хийсэн гэж байна. Тэгэхээр зэрэг би өөрөө цаг хугацааны хориг байсан байна. Оцорсон байна. Тэгээд надад ямар боломж байсан гэж зэрэг би 2000 он нэг удаа Англи эзэн тэтгэл Англи явсан. 2004 онд явсан. 2 удаа. 3 удаагаар болохоор зэрэг надад төсөл би санд болгоод миний төслийг санхүүжүүлэх тийм санхүүгийн их усуд бий болж байна. Тэгээд би нөгөө хүнтэй хэлэхгүй. Энэ төсөл аваад тийм яасан бэ? Тэгээд төслийн хэмжээ, грант төслийн хэмжээ 15 мянган паунд багаахгүй. Гэсэн чинь нөгөө төсөл юу гэж юм? Үгүй яа гэвэл сонирхолтой юм шиг байна. Ингээд юм гэсэн. Ийм баг мөнгөөр хийхгүй юм цааш. Тэгээд тэр нь болохоор зөв манай шинж компани академи нийт одоо төсөв жилийн төсвөөртэй тэнцвэр гаргаж байгаа тийм мөнгөийг баг мөнгөөр нэрж авч байгаа. Тэгээд зэрэг судалгааны ажилтнаа мөнгө зардаг гэдэг асуудал байна. Манай дээр бол юм асуудал байх. Одоо шийдвэр нь дуртай. Гадны одоо профессор бол ингээд явж хөр болгоно. Тэгээд ингээд юу хийгээд ажилгүй юм шиг. Тэр чинь нөгөө усуудаа танилцаад одоо биетэй танилцсан хамтраад төсөл хийх маяг байна. Тэгээд ингээд өөрийнхөө юм юу яах вэ? Солилцоо